현재 энэ сэдэв бол дунд үеийн Монгол хэлний дурсгалын өмнө сангийн алба. Энэ бол ерөнхийдөө даатгал нь бол 1362 оны одоо энэ бангийн дэд тушааны жишээн дээрээс авсан байгаа. Одоо яг найруулгыг оруулъя. За, энэ тусгамыг сонгож авсны учир бол одоо хэмжээний хувьд бол тийм их биш. За, тэгэхээр тодорхойны хувьд бол бас нэлээд тодорхой хэмжээ тодорхойлсон. За, орчин үеийн одоо өнөөгийн одоо хэлбүүд бол нэлээд ойртсон. За, тодорхойны хувьд бол нэлээд одоо нийлүүлэнгүй ийм зүйл байгаа. За, энэ чинь за, тодорхой өмнө номтой эсвэл. За, дунд Монгол хэлний ер нь бол Монгол бичгээр дурсгалын ер нь бол 100 гаруй дурсгал байдаг. А тэр дурсгал нь бол тархины жишээний бичгээр, гар бичгээр, барын айл гэрээлэг. За, бүр одоо бүр таасан бол 130 гаруй шахуу ийм дурсгал байдаг. Энэ дотроос бол энэ Монголын бичгээр. Я. За, энэ судалгааны талаар бол ер нь судалгааны талаар бол юм. За, академик Төмөртгөө багшийн бол би Монгол хэлээр болсон байр суурь. Дээрээс нь багштай ажил санаа зовсон. За, энэ талаар бол судалгаа хийсэн Төмөртгөө судалгаа зов гэвээс ачаама байсан гэдэг олон хүмүүс ер нь судалгаа хийсэн хүмүүсийн нэрийг дурдах юм бол маш олон юм байна. Тэгэхээр энэ дотроос бол шийдсэн бол гэвээс Хөр хоёр бол яг энэ зүйл докторийн нэр болж ирсэн юм байна. А энэ гэвээс бол 42 онд хэлбэс өөрийнхөө номондоо бол за, энэ бичээс бол Монгол хааны хаан өнөг хүрч хадгалж ирсэн ийм дурсгал хоёр одоо ач холбогдолтой. Нэгдүгээр Жон дөрвийн анхдаж одоо түүхийн сурвалж, хоёрдугаар Монгол бичгийн одоо том дурсгал гэж өөрөө энэ номныхаа удирдах бичсэн байдаг. За, энэ нэгэн бол одоо энэ одоо таньхгүй орон, за, ороны одоо гавьяа үндэсний хэмжээнд бол унтай гэдэг болгоод хааны тушаалаар нэг тушаа босгосон удаа гэж тайлбарласан байгаа. За, тэгэхээр энэ хүнийг одоо анх бол хятад хэлнээс Монгол хэл рүү буулгасан гэдэг ийм таамаглал дэвшүүлсэн. За, энэ хүн бол Эсэн бүх гэдэг хүн байсан. Энэ хүний талаар бол өргөтөө мэдээлэл авах. Тэгэхдээ тухайн хятад хэл одоо орчин уран зохиол одоо түүхийн асрыг мэдлэгтэй ийм хүн байсан гэж бол энэ 42 онд хэвлүүлсэн номынхоо хэлсэн байгаа. За, энэ номынх нь одоо өөрийн номынх нь альчин дээр. За, тэр өөрийн номноос тэр Монгол бичгээс тэр хөшөөний бичгээс болгосон бичгийг энэ дээр та бүхэн харж чадж байна. За, мөн одоо өөрийн номонд энэ бол тэгэхээр ингээ болгосон гэдгийг бол өөрөө хятад хэлтэй учраас энийг уншаад, а тэр 42 онд хэвлүүлсэн номныхоо одоо англиар орчуулад, тэр орчуулга болгоныхоо одоо үг хэлний тайлбар эндээс нь товч оруулчлаа. За, тэгээд мөн одоо энийг Монгол бичгээс буулгасан гэдэг далигын энэ та бүхэн харж байна. За, ингээд энэ дотор зарим нэг үг хэлний тайлбарлая. За, бичээс 6. За, энэ 6 дээр бол аян аян одоо энэ гардаг. За, энэ одоо аян гэдэг үгийг бол судлаач энэ бол зүгээр аян зам явах, аян аялах гэдэг утгаараа үгээр өөр орчуулсан байдаг. Энэ бол аян гэдэг үг нь бол утгаар хэрэглэгдсэн байна. За. За, энэ бичвэр дотор хамгийн их хэрэглэгддэг, ер нь зөвхөн энэ бичвэр биш, дунд үеийн Монгол бичгийн дурсгалууд дотор одоо ер нь хамгийн их тохиолддог бол хүч өгөх гэдэг ийм хэллэг байгаа. За, энэ хүч өгөх гэдэг хэллэг маань бол одоо одооныхоор бол одоо маш их хэрэглэгддэг, идэвхтэй нэг томьёоны шинжтэй. Тэгэхээр энэ бол зөвхөн энэ дурсгал дээрээс 1337 оны Чангийн зүгийн хөшөөний бичиг бол хүч өгөх гэсэн утгаар энэ магадгүй энэ дунд үеийн Монгол бичгийн тэр одоо тэрэг дайны холбогдолтой ийм утгаар бол маш их хэрэглэгдсэн байдаг. За, сойрхогдох гэдэг энэ хэллэг бол мөн одоо нууц тавчаа одоо дунд үеийн дөрвөлж үсгийн дурсгалын дотор маш их хэрэглэгддэг. Зөвхөн энэ бичээсийн дотор гэхэд одоо 30 гаруй удаа энэ үг хэрэглэгдсэн байгаа. За, бичээс долоодоор та бүхэн харж байна. За, тэгэхээр энэ үгийн гарлыг бас сонирхол үзлээ. За, энэ сойрхогдох гэдэг энэ хэллэг бол төв хіднээс орж ирсэн үг гэж одоо зарим судлаач хэлдэг. За, ер нь яг үндсэн утга нь бол цагаан. За, зарим тохиолдолд бол хүчтэй, хүч чадал гэсэн утгыг илэрхийлдэг. Тэр учраас бол одоо энэ соёл, сойрхох, соёолох гэдэг бол бүгд нь гарал нэгтэй үг гэж бидний үзэж байгаа. А тэгээд ташрал дурдсал бол нөгөө саяны нуруу, энэ ханга саян биш, саяны нуруу. Оросууд яг соён гэдэг соён гэдэг нь саян гэдэг одоо саяны нуруу гэдэг юм шиг бодсон юм байна. За, энэ бол саяны нуруунд амьдарч ирсэн тэр угсаатны бүлдүүд соёлдууд гэж нэрлэдэг байсан. Олон тоон дээр юм да, соён соён. Тэгээд соёлд болоод тэр энэ хүмүүсүүд бол энэ одоо докторууд өөрийнхөө нэрлэдэг энэ үг нь бол цагаан гэсэн утгыг илэрхийлсэн ийм үг байна. Ер нь бол энэ Тува, Бурят энэ донд бол энэ саян соён саян гэдэг нэртэй хүмүүс маш их байдаг. Энэ бол цагаан гэдэг утгыг илэрхийлсэн ийм үг мó гэж энэ үг мэдэж байгаамаа. Батлаа. За, бичээд 25 зүг содох. За, энэ англиар бол хэн кривэл бол хас гэдэг одоо дайг сайдварсан байгаа надад. За, энэ зүг содох гэдэг хэллэг бол мөн дунд үеийн Монгол хэлний дурсгалууд маш их тохиолддог. Ийм хэллэг хоёроор бол одоо бэлтгэл юм да. Хоёрхан бол одоо чигүүл зэрэг дурсгал дээр бол бис болоод 20 дугаар чигүүл зардаг. За, зүгс бол юм. За, энэ бол одоо одоо та бүхэн одоо нөгөө натурах үгсэн гэдэг натурах гэж хэлдэг шиг одоо тухайн үед одоо эрүүлсэн, за, тэгэхээр тэрэлсэн ийм үг юм аа гэж хэлж байна. За, за, үгүй болох. За, энэ хичээс 36 энэ хэлдэг 14 дөрвөнө зүг зүг 70 наснда энэ зүг гэдэг хоёр янзаар хэлсэн байна. Өөгөөс хэлсэн байна, оогоос хэлсэн байна. Энэ 70 наснда өвчнөр үгүй болсон байна. За, Монголын нууц тавчааны 11 12 22 дугаар бүлэгт бол мөн энэ хэллэг байгаа. Үгүй болох. Тэгэхдээ бусад нууц тавчаан дээр энэ Батлуурын одоо давуу морин адууга болон чир даваа цохор энэ хэдээс өөр тохиолдолд натуралсан гэдэг үг үгүй болох гэсэн хэллэгийг ашиглаагүй байгаа. Тэгэхээр энэ бол бас тэгээд одоо сэтгэлийн утгаар хэрэглэгддэг, тухайн үеийн одоо магадгүй хаад ноёлын бурхан болсон насварсан үед хэрэглэгддэг байхаа гэдэг бол энэ таамаглал байгаа. За, энэ хэдэн мөн одоо Укатима дандаа соёлтой биш. Үгүй болох гэсэн хэлдэг байх. Гэхдээ тэр талаар бол насварх гэсэн утгаар биш. Аа, ядуурах гэсэн утгаар оруулсан байх юм аа. За, тэгэхээр магадгүй зүгээр үгүй болох гэсэн хэлдэг зүгээр миний таамаглалаар харахад бол өвчний улмаас гэсэн үг өмнө нь их орсон байгаа. Тэр магадгүй одоо өвчний улмаас доторх тохиолдолд бол ийм хэрэглэж болсон байх юм. За, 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 энэ алтан гэдэг үг энэ хэлдэг тургуулаа гардаг. За, тэгээд энэ дээр чоноо баясах нар бол нөгөө Алтан бие гэдгийг бол хүмүүс алд бие гэж орчуулаад байна. Энэ чинь буруу. Ерөөсөө алтан бие гэдгийг бол өөрсдөө өгүүлбэр бол баталсан байгаа. За, тэгэхээр энэ дээр нэг юм мөр байгаа. Одоо энэ та нар яг дурсан дээр байна. Энэ дээр бол алтан тариа гэж гардаг. Тэгэхээр алтан тариа гэдгийг бол хүмүүс бол зүгээр хааны цэгцэн одоо эрүүлсэн ийм хэлдэг юм аа гэх юм миний нэг дараа. Бишүүж байгаа. Яагаад гэхээр тэр алтан тариа гэдгийг болохоор одоо энэ Баялтайхан цорын нарын хөрвүүлэг дээр энийг хэрэг биш хөрвүүлсэн байгаа. Одоо эрдэм жинлэгэний хөрвүүлснээр. За, энийг одоо би өөрийгөө одоо орчин цагийн хэлдэх зөвхөн энэ мөрийг бол за ийм маягаар бол буулгасан байна. Тэгэхээр энэ дээр алтан тариа гэдээ гарч ирсэн. Би болохоор тэр шууд хэлгээд оруулаад, за, энэ унших юм бол, за, эзэн хаан бичгийн ачивэлийг их дад бүтээд өөрийн хаад нөлөөлт олж авсан ван хэмээн үнэлэгдсэн урьдын албаны ачвын болохоор ганц хэрэг бол төдий өчигдөр цус бэрхшээлээр биш чин тасруу баримтлан хүчин авсарч явсны ачивэл юм а гэж би болгож байгаа. Энэ зарчим, энэ Букадимат алаадах тал дээр бол зарчим гэдэг гардаг. За, мөн энэ болсон дотор бол хардаг. Энэ бол за жишээ дахины бол хамгаалах гэдэг утгаар гэж орчуулсан байна. За, энэ нэг юм сонин мөр байгаа. За, энэ өөр нэг орчуулсан, англи орчуулсан энэ юм. За, энийг дарж. За, энэ чойма баялтайхан нар бол төрүүлэхдээ жоохон алдаа гарсан юм уу, буруу ажилласан зүйл гарч байгаа. Өтгөн айд гэдэг энэ үйл байна. Энэ өтгөн үйл гэдэг болгосон. Энэ бол өтгөн гэдэг нь бол ихэнх гэдэг үгээр нөгөө өтгөн гэдэг утгаар нь буруу ажилласан хүмүүс биднийг бол хандарсан. За, энийг бол хүн одоо миний өнөөгийн текст уншихад дараа баялаар ингэж болгосон байгаа. Өтгөн байдлаар нь эдгээр үеэр хүн хүмүүсээр өсгөн хүмүүс байр ургамал бодог шан бүхий бүхий үргэлж гэсэн үг. Өргөн мөргөж бол өөршилбэл дотор урсгалыг үүсгэн бол урсгал гэдэг бол За, засаг. Энэ үгийн тухай ярих юм бол маш утгатай. Энэ засаг гэдэг үгийн дунд үеийн Монгол хэлний дурсгал бас маш их тохиолддог. Монгол оршид мөн засаг гэсэн үг ямар ямар дурсгал дотор байдгүй гэдгийг харуулсан. Ер нь засаг гэдэг үгийн академи далаад дотор бол татвар гэсэн учирсан байгаа. Гэхдээ энэ үгийн талаар тагаан гэдэг доктор өр мөнгөний доктор бол энэ тухайн хэлбэрээс хамгийн одоо их олон утгатай үг гэж тайлбарласан байгаа. За, ингээд эцсийн дүгнэж хэлэхэд дунд үеийн Монгол хэлний дурсгал бол одоо бүх баярны хувьд одоо үгийн сангийн талаар, ялангуяа тогтворын талаас нь бол дохих ийм маш ариун баялаг ийм одоо хөшөөний дурсгал бичээс байдаг. Ялангуяа одоо үүнийг бол орчин үеийн Монголын нууц тавшаа шиг бүх орчин үеийн хэлбэрт ингэж буулгаж, уг утгааныг нь буулгахгүйгээр ингэж хөрвүүлэх явдал бол энэ чухал шаардлагатай байна. Ялангуяа одоо үгийн утгын талаас нь ингэж үзэх юм бол маш хариун баялагтай ийм тодорхойлол юм аа. За, та бүхэнд баярлалаа. За, номжол бол юм байна. За, цагаа баримтлах маш сайн цагаан баримтлах Өндөг өнгийн орчны тусгай бичгийн баримтын сүмийн болсон сонирхолтой илтгэл үзүүлсэн танд баярлалаа. За.